Үнэхээр их хөдөлсөн шашин ярилцсан цагаар үргэлжлүүлж байна. Өнөөдөр анхаарал хандуулж байгаа бүхэн таарах төлөв шашин ярилцлага. Хөрөнгө оруулалт хийх хэрэгтэй манай хөтөлбөр. Тэр үйлчлэл хөтөлбөр зочны цагаар үргэлжлүүлж байна. Ахаа тавч таахын дуудлага хөтөлбөрөд зочны цагаар хөргөлжилж ирсэн студид бид улсын хурлын гишүүн мөнхцгийг урьж оролцуулж байна. Тэгэхээр улсын хурлын гишүүн дорч хамдаа тэргүүтээ улс төрчдийн зүгээс за үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах асуудлыг хөндөж 100 гаруй мянган хүний гар усыг цуглуулж улсын хурлаа гаргад өргөн байрсан. За энэ хүрээнд бас өнгөрсөн 7 хоног төрийн байгуулалтын байнгын орон дээр хэд хэдэн удаагийн хилцүүлэг болсон байгаа. За хилцүүлгийн нэгийг манай зочин даргалсан байгаа. За таны хувьд хамгийн чухлын даргалсан юм л гэж би зөв хөвдө харсан. Нэгдүгээр судлаачдын хувьд яг энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт сонгуулийн тогтолцоотой холбоотой ямар байр суурьтай байгаа юм бэ гэдэг. Эндээс гарсан гол дүгнэлт нь юу байв? За тэгэхээр үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай улс төрийн намуугийн гаргасан энэ саналын за зарчмын шинжтэнд 3-4 онд шаардлага нь бол угаас нь 2019 оны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт үед хөндөгдөж байсан асуудал байгаа юм. Өөрөөр хэлбэл баг одоо сүүлийн 3 парламент дагнан одоо судлагдаж ирсэн юм асуудлууд. За тухайлбал нөгөө сонгуулийн холимог тогтолцооны асуудал байгаа. За манай эрдэмтэн судлаачдын байр суурь мөн үүн дээр бас л одоо тэр улс төрийн намуудынхтай адил байсан. За Монгол улсын одоо энэ 76 гишүүнтэй парламент болвол одоо газар нутгийн төлөөллийг хангаж байгаа боловч хүн амын төлөөллийг бол хангахгүй байна. Сонгуулийн санал хэрэгэгддэг. За нийслэл болон одоо хөдөө орон нутгаар сонгогдож байгаа одоо гишүүдийн төлөөлөх одоо ард иргэдийн тоо их зөрүүтэй. За шилбэл одоо бидний нийслэлийн гишүүдийн хувьд бол нэг 100 мянган орчим сонгогчийг төлөөлж байгаа. Аกл орон нутгийнхан болоо 50 мянган гаруй сонгогч төлөөлж байна. За тэгэхээр нөө тэрчлүүлийн зарчим алдагдсан байгаа. За гих метр бол эрдэмтэд бол энэ сонгуулийн цацаг холимог болох дор сал нэгтэй байсан. За мөн энэ улсын хурлын одоо гишүүдийн тог нэмэх асуудал дээр бол судлаачид, хуульчид бас тодорхой байр суурь илэрхийлсэн. За үндсэндээ бол 19 оны нэмэлт өөрчлөлтийн үед энэ асуудлаас яригдаад за тэгтээ бас хилцүүлгийн явцад бол унжижсэн. За тэгэхээр Монгол улсын одоо парламентын гишүүдийн одоо нэг гишүүн ногдох эрсдэл за эрх мэдлийн төвлөрд их байна гэж тухайлбал одоо судлаач халиуна, хуульч халиуна гэдэр бол маш тодорхой байр суурь илэрхийлсэн. А цөөхөн парламент байна гэдэг утгаараа төсөв батлах болон одоо бусад улс төрийн одоо томоохон асуудлууд дээр ихээхэн одоо эрсдэлтэй гэж. Тэр энийг бол миний хувьд бол бас санал нэг бол гэж үзэж байна. За ялангуяа одоо энэ сүүлийн хэдэн сарын улс төр геополитикийн нөхцөл байдал. За дэлхийн дахны одоо энэ дайны нөхцөлөөс улбатаагаар жижиг улсуудын хувьд бол одоо аюулгүй байдлаа эргэн харах. За парламентын одоо дархлааг одоо сайжруулах. За гишүүдийн одоо эрх мэдлийн төвлөрлийг багасгах нь ер нь хурцаар тавигдчихэж байна. За тийм учраас энэ одоо судлаачид, хуульчид, эрдэмтдийн олон жил одоо яар судалж ирсэн ер нь одоо санал нэг байгаа энэ парламентын гишүүдийн тоог нэмэгдүүлэх хэрэгээр эрсдэл багасж за улс маань одоо парламентын одоо хууль тогтоох чадвах, за мөн хяналт шалгалтын чадвах, за мөн одоо үндэсний айлгой байдлын одоо эрсдэл багасна гэдэгт бас санал нэг байгаа. За эрдэмтэд бас мөн одоо энэ парламентын гишүүд одоо давхар засгийн газрын гишүүн байх ёстой гэдэг дээр тодорхой байр суурь илэрхийлсэн. Ер нь бол улс төрийн намууд маань энэ давхар дээлийг одоо хөлен шөрс зүйтэй гэдэг ийм салуудыг илэрхийлээд яваад ирсэн байгаа. За үүнээс хойш улс төрийн намын удирдлагуудын дунд нэг хийгдсэн сарагдж байна. За ардын хурлын депутатуудын дунд бас нэг хийгдсэн сарагдж байна. Үүнээс хойш 5 сарын 31-нд ч бас нэг шийдвэр гарна гэж хэлсэн. Тэр мань юу вэ? За тэгэд энэ манай одоо төрийн байгуулалтын байнгын орооны нарлиск бол ингээд энэ 10 тонног иргэд эрний нэгэн байгууллагад эрдэмтэд за хууль батлагчид за мөн одоо улс төрийн намын төлөөлөлтөд уулзаад бүх одоо гарсан сал дүнгүүдийг нэгтгээд за ерөөс одоо үндсүүлийн нэмэлт өөрчлөлт хийх хэсэг асуудлаар ард иргэдийн саналыг сонсох нь зүйтэй гэдэг ийм санал дүнгэлт гаргасан байгаа. За тэр энэ дүнгэлтийг одоо улсын хурлын дарга төргүүлсэн. Одоо улсын хурлын дарга одоо утгагүй захирамж өгч ин ард нийтийн одоо энэ байр суурь хилцүүлэх хэзээ ямар хийх үү? Ямар одоо процедур хийх үү гэдэг дээр бол чиглэл өгөх бах. За ер нь бол Монгол улсын үндсэл бол одоо үндэсний зөвшөлдслийн баримтчид иргэн одоо төрийн хооронд хийж байгаа ард түмний гэрээ. За тийм учраас одоо хэрэгцээ одоо үндсэл нэмэлтөрт оруулах гэж байгаа бол яа харахгүй ард түмний саныг сонсох зүйтэй. За энийг бол үндсэн нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийн тодорхой заалтуудаар одоо хязгаарлаж одоо баталж өгсөн. Яг энэ заалтараа л явагдсан байр суртаа дүгэлт гарсан. Цаг хугацааны хувьд ч одоо яг ямар хүн байгаа юм. Бид чи 2019 онд осны өөрчлөлт оруулахдаа 1 жилийн дотор сонгуулийн тухай хуульд өөрчлөлт оруулахыг бас хориглосон байгаа шүү дээ. За тэгэхээр энэ үндсэн нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хуулийн 3-3 дээр тухайн одоо үндсэн хуулийн заалтад одоо нэгд өөрчлөлт орсон бол 8 жилийн дотор үнийг эргэж хөндөх гэдэг заалт байгаа.
За ингээд үсгээр одоо хэрэгцээ бид нар одоо сонгуулийн систем, за мөн одоо устрын намуудын тавиад байгаа 20,000 одоо иргэний доошгүй гар үсгэн нэгжиж нам байгуулах зэрэг энэ гол асуудлууд бол 2019 онд хөндөгцсөн учраас хэрэгцээ одоо ингээд 8 жил хүрээгүй хугацаанд энийг одоо хөндөхөр болвол журмын тухайн хуулийн заалтад өөрчлөлт орох шаардлагатай. А тийггүй бол одоо иргэцэн уур одоо гаргалгаа байхгүй. За хоёрдоорт нь бол ерөөсөө нэг үндсэн хууль нэмэлтүрт оруулах асуудал маань нийгмийн одоо өргөн хүрээний зөвшөөрөл хэрэгтэй учраас за бид нар одоо ард түмний одоо олонх маань энэ үндсэн хуулийг өөр шаардлага байна. За улс төр геополитикийн за мөн одоо дэлхийн тахны одоо энэ олон улсын эрх зүйн шинэ дэгж урам өөрчлөгдөж байгаа. За энэ нөхцөлд одоо үндсэн хуулийг өөрт оруулах зайлшгүй нөхцөл үүслэх гэж хэрэг ард түмний олох үсэх юм бол яг энэ журмын тухай хуулийн тодорхой заалтуудад бол иргэцэн юм одоо нэмэлтүрт оруулах боломжтой. Тэр нэг цэцэн бас нэг 05 дугаар тогтоол байгаад байгаа. Энийг за тэгэхээр энэ яг холимог системийг нэвтрүүлэх хэсэг дээр бол үндсэн хуулийн цэц 2 удаа дүнгэлт гаргасан. За сүүлийнх нь энэ 2016 оны одоо 4 сарын 22-нд 05 дугаар дүнгэлт гарсан байгаа. За тэр дүнгэлт нь одоо үндсэн хуулийн 21-р зүйлийн нэгдэх заалт Монголын ард түмэн одоо улсын хурлын гишүүнийг одоо шууд сонгоно. За улсын хурд 25 нас хүрсэн Монгол улсын иргэнийг сонгоно гэдэг 21-р дахь заалт 2-ыг 2 тай холимог систем болон одоо пропорционал систем нь нийлэхгүй байна. Өөрөөр хэлбэл үндсэн хууль зөрчихөр байна гэсэн дүгэлт гарцсан юм. За тийм учраас нэг 2012 онд одоо холимог системээр хийсэн одоо сонгуулийн үр дүн бол цэцэн энэ дүгэлтийн дагуу бол үндсэн хууль бас олчих гээд байгаа. За тэр яг энэ дээр бол хоёр талын байр суурь байна. За манай одоо зарим судлаачид мөн одоо манай хууль тогтоогч нар бол энэ үндсэн хуулийн цэцэд маргаан хяналттай хуулийн дагуу 30 дугаар зүйлийн дагуу бол нэгэнт гаргасан шийдвэрээ одоо үндсэн хуулийн цэц иргэн одоо хилдэж болно. Шинэ нөхцөл байдал үүссэн. За эсвэл одоо цэцгийн гишүүдийн олонх нь тухайн асуудлаар одоо дахин хилцүүлэх хийхийг санал болгоод одоо энэ асуудлыг дахин хилцэж болно гэсэн үг. Өөрөөр хэлбэл 2016 оны одоо холимог болон пропорционал систем үндсүүлэлт нийцгүү гэдэг энэ заалтаа дүгнэлтэд дахин хилцэж болно гэж үзэж байгаа. Аа зарим гишүүд болон одоо устрын нам уу за мөн одоо хуульчид болохоор үндсүүлийн цэц нэгэн тийм дүгэлт гаргацсан. За түүнийг улсын хурл хүлээж авсан учраас одоо бол ерөөсөн үндсүүлийн нэмэлтүрт оруулж ийж энэ асуудлыг бол буюу холимог систем ярих боломжтой гэж үзэж байгаа. Тэгэхээр энэ хоёр байр суурь аль нэгээр явах вэ? За одоо таны хувь гүшиний байр суурийг би тодруулмаар байна. Можилтааруулж байгаа пропорционал болгоод үр өсө авч байгаа юм шиг Монголоос хөгжөөл үнэхээр сайхан болчих юм уу? Ерөөдөө гол агуулга нь тэр зэрэг рүү яваад байна уу да? Намуудын удирдлагуудыг чарж яхад, улс төр судлаачдыг чарж яхад нэг жоохон тийм их зүйл яриад байна л. За тэгэхээр миний хувьд бол одоо яг судлаач Эрдэнэтэн байхаас ахвуулал 20 гаруй жилийн сонгуулийн тогтолцоо, улс төрийн намын тогтолцоог судалж бодлогын зөвлөмжүүдийг бол гаргаж өгч дээсэн. Зэрэс улс төрийн аль нэг багаас үл хамааран одоо Монгол улсын одоо хөгжил стратегийн бодлыг хөгжүүлэхийн тулд тойрог аль болох том байх буюу үндэсний одоо нийтлэг бодлогыг л бид нар баталж явах хэрэгтэй. За гэтэл одоо энэ өмнөх одоо 8 удаагийн сонгуулийн 7-д нь одоо мажоритараар явсан энэ бүх хугацаанд за энэ сонгуулиар гарч ирсэн улсын хурлын бүрэлдэхүүн бол тойргийн эрх ашиг үүднээс төсөөг баталж ирсэн. За энэ одоо юг бид нар яагаад ч одоо давжт дийлэхгүй байна мажоритар байгаа үед. За энэ дөр ганц шилмэр байл та одоо Монгол улсын боловсролын салбарын санхүүжилт бол маш учир дутагдaltaй. За үндсэндээ бол өнгөрсөн одоо энэ 30-аад жилд боловсролын салбарын санхүүжилтийн 80 орчим хувь нь цэвэр одоо барилга, байшин, засвар гэдэг дэд бүтээц рүү явж ирсэн. Багшийн үүдэл сургалтын хөтөлбөр буюу яг хүнрүүгээ чиглэсэн төсвийн санхүүжилт их бага байсан. За үүний тод шалтгаан бол энэ тойргийн хуваарлт бүхий мажилтар систем. За жишээлбэл одоо Төв аймаг, Дундгов аймаг гэдэг нийслэлтэй ойролцоо аймагуудын их их сумдад одоо сургалтын одоо байрны байр ашиглалтын коэффициент бол их доогуур байгаа. Өөрөөр хэлбэл нэг ангид ирэхэд 10 хэдэн сурагчтай. За тэнд бол ийм одоо байр шинэ байр барьсан ч гэсэн тэрийг одоо энэ дүр хэмжээний одоо хүүхэд юмд бол байхгүй. Нийслэл үүш чиглэсэн шилжилт маш их байгаа. За гэтэл одоо нийс Улаанбаатарын одоо бүх төрөв дээр 50-60 байгаа. Нэг ангид ногт хүүхдийн тоо 2 ээлжтэй. За 3 ээлжийг бол ямар ч гэсэн сүүлийн 3 жил одоо их хурл бол ингээ арилгаад 2 ээлж рүү орсон. Гэтэ одоо 1 ээлж рүү орох шаардлагатай. А тэгвэл энэ төсөөг батлахын тулд бид нар Дундгов аймгийн нэг суманд 960 хүүхдийн одоо сургууль барих шаардлагагүй. Гэтэл тийм 400 хүүхдтэй, 300 хүүхдтэй байгаа. А гэтэл нөгөө гişүүд маань одоо энэ тойрогтой хийх одоо энэ бүтээн байгуулалт гэдэг нэрээр төсөөг одоорт тарамдуулж байна. За тэгээд энэ 2020-2025 онд Монгол Улсын хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэлд
сургуулийн одоо хөрөнгө оруулалтыг ухаан ам зүүн одоо өсөл төгжилт, ухаан амын байршлын шалтгаалan одоо газар зүүн одоо коэффициентийг тооцсноо гэдэг ийм зарлалыг бол бид нар оруулсан. Өөрөөр хэлбэл хүн хаа байна? Тэр газар руу төсөө их болохоос биш, тодорхой одоо аймаг сум тойргийн нэрээр одоо төсөө тарамдуулах байдлыг арилгана гэж залт оруулсан. За үүнийг хийхийн тулд бидний тойрыг томруулах шаардлагатай. За үндсэндээ бол манай устрын намууд бол сонгуулийн одоо нийт гишүүдийн 50% мажоритар 50% нь хөлмөр орж ирсэн саналтай байгаа. Тэгэхээр миний хувьд бол бараг одоо 60-70% нь намын жигсаалт орж ирэх хэрэгтэй. Тойрог цөөхөн том байж аж төсөв одоо стратегийн бодлого тэнд одоо өргөн хүрээнд явагдана гэж үзэж байгаа. Нийтийн жигсаалт тэгэхээр хүмүүс нэг юм хардлаг байна. Хаалгаар хөвөл гад тэгэхээр хөвөл гаргахаар тоонор орж ирэх гэдэг наа гэдэг. Тойрогт очих нэргүй болсон хүмүүс надад жигсаалтанд орчих гэдэг штеп гэдэг. Тэгэхэд үгүй бодсоноос нь дотроос нээлттэй хаалтаа гэдэг дахиад хоёр хөвлөр байна. Нээлттэй дотор бид нэг юм арга хэмжээ авч болно гэдэг ийм асуудлыг яриад байгаа. Энийг үзэж төсөж жоох нийлүүлж. За энэ их чухал асуудал шүү. Маш чухал юм хөндлөө. За тэгэхээр 2012 онд одоо нэг холимог систем анх удаа хэрэглээд намын жигсаалтар орж ирж байгаа гүшүүд маань одоо хаалттай буюу энэ жигсаалтад хэн орох, хэн одоо нэг хоёрт эренблэгдэг асуудлыг тухайн намууд өөрсдөө шийдсэн. А тэгвэл дэлхийд дахинд нам өөрөө биш иргэд сонгогчид тэр намын жагсаалтанд байгаа нэр дэвш нарыг одоо эренбэлдэг. Өөрөөр хэлбэл одоо намын жагсаалт нийл байдаг. За тэгээд одоо иргэн одоо дулмаа бий болвол харж байгаа. За арт намын энэ, ардын намын энэ дугуул боломжтой. За тэгэхээр намын жагсаалтаас одоо хамгийн олон иргэдийн сал авсан нөх гишүүн эренбэлэгдэнэ гэсэн. Өөрөөр хэлбэл пропорционал элемент мөртлөө сонгогчийн салыг тэнд тусгаж байгаа юм систем. Тэгэхээр бид нар ийм системийг одоо энэ нээлттэй жагсаалтын хэлбэрийг хэрвээ одоо холимог олвол оруулах хэрэгтэй. А тэгвэл одоо иргэн сонгогчдын маань санал тойрог дээр нэр чинь өнөөс сонгох нь байна. За намаас нэр дэвч байгаа нөхдөдөө ч гэсэн одоо иргэн өөрөө эренблэх боломжтой. Нөгөө бас цэцэн дүнглэлтэй ч бас ойролцоо болчих юм шиг шууд гэдэгтэй ч бас нэг асуудал үүсээд байгаа. Шууд гэдэг яаж харахаасаа болоод байгаа. Хэрвээ пропорционалын нээлттэйгээр нь яг таны саний хэлтгэл явчих юм бол баг цэцэн дүнглэлт ч гэсэн бас ер нь үлээ ижлэх бол явчих юм шүү. Тий, ер нь төрлөө их төхөх боломжтой. Мажоритарын заа яг таасаа хэллээ ингээд төсөө бид ингээд 76 хуваачдаг аа том бүтээн байгуулалтаа бид ярьж чадахгүй байна гэдэг. Ер нь мажоритарын эрэг тал гэж юу нэ байх вэ? За ер нь одоо мажоритар системийн гол эрэг тал бол энэ англ болон одоо Монгол улс боёо одоо Вестминстер систем гэж одоо дэлхийд тэгэхээр нэг хоёр том өчтөө одоо нам ээлжлэн ирэх хэрэгтэй энэ систем байгаад байгаа. Энэ системийн гол давуу тал нь тогтолтой сайн газар бүрддэг. Өөрөөр хэлбэл одоо аль нэг нам ямагт одоо үнэмлэхүү олох юм боёо 50-аас илүү санал аваад манад бол жишээлбэл Монгол ардын нам эсвэл арчсан нам. За англид бол одоо лебер нам, за нэг бол одоо консерватив нам ингээд ээлжлж байгаа жишээтэй. А за дээр нь яг зөв энгийн хэлбэр гэж одоо үздэг судлаачд. За иргэн одоо дорж очиж нөгөө ардын намын а энэ цогтыг дугуйлчлаа. За арт намын одоо энэ болдгийг ч гэдэг юм ингээд дугуйлна. А тэгэхээр нөө сонгуулийн одоо нэр дэвшилт, за сонгуулийн одоо дүү бодох байдал нэг хялбар ойлгомжтой. За ийм одоо гол давуу талтай. За тэг мөн одоо зарим бас судлаачдын үзтээр ерөөхдөө одоо ухаан амын тооцоотой. За олон янзын шашин, соёл ийм багтаа ус орнд бол бас мажитар систем бол тохирдог гэж үздэг. За хитэд тийм боловч одоо мажитар системийн одоо гол сул тал нь нөгөө ус хоромда хүчний одоо боди таарцаг бүрэн тусахгүй байгаа. Жишээлбэл одоо манай Монгол ардын намын одоо намын дарга, за Монгол ардын намын ерхий нарийн бичгийн дарга удаа дараа одоо хөвлөгж ярилцхуудтай. За бид нар бол одоо ингээ мажитар системээр яваад байх юм бол тогтмол нэг 40-50% санал аваад одоо засгийн газар байгуулах боломжтой. А тэгэхдээ ингэж одоо олонхын засаглаас бид нар зөвшөөрлөлтийн засаг руу шилжье. Найс болох одоо устрын намууд олон одоо байр суурийг одоо парламентд оруулж ирье. Парламентын гаднах одоо тэмцэл үүдэг юм биш. Парламент дотор одоо бодлогын мэтгэлцээ хийдэг ийм уст руу шилжье гэдэг үтнээсээ бол энэ мажоритар системийг одоо солих юурыг бол ярьж байгаа. Тэгэхээр нөгөө тал пропорционалын сул тал гэж юу юм бэ? Байна. За пропорционал системийн одоо хамгийн одоо тод сул тал бол одоо нэг сонгогч бүрийн сал тоологдно. За дээр нь одоо устрын олон нам за хэрэг зөө одоо парламентд суудлах босхойг 5 ба түүнээс доошо босох олон нам орж ирнэ. За албаны бүгд нар герман улсын тогтолцоо байна. Израилийн тогтолцоо бэлэг гэд. За нөгөө олон нам байгаа учраас аль ч нам бол нэг 50-аас дээш хувийн санал авахгүй. Их ихтэй одоо эртний сан газар. За тухайлбал одоо албаны бүгд нар герман улс одоо сүүлийн 3 сонгуул дараалаад дандаа 3 намын одоо эвсэл хараад ирчихэ. Үзэл бодлын ойрлцоо. А тэгэхэд ийм гурван өөр төрлийн нам одоо ингээд засгийн эрхийг нийлж байхсаа аргагүй төрж байгаа учраас зөвшөөрлөлтийн асуудал засаг байгуулахын процесс мөн их удаан. За Ангела Меркелийн одоо 2017 оны сонгуулийн чинь бүр 3-4 сар болсон. Засгийн газар авахгүй тий.
А тэгэхээр ийм сул тал байж болзошгүй. За үүний давн туулахын тулд аль болох одоо намууд маань иргэдэд үзэл баримтлал сайн таниулсан. Намуудын бодлого ойлгомжтой. За дээр нам өөрө бодлогын хувь төлөвсөн байх юм бол чанартай цоо намууд бол иргэн сонголомжтой. 2012 оны сонгуулиар завд чи 28-48 жих хувааж гад үзсэн. Таи тэр үед магадгүй судалгаагаа хийж байсан баг. Яг тэр үед тэр парламент төр үнэхээр бусад мажоритараар гарч ирсэн парламентаас ялгагдах зүйл юм байсан. Хилцж байгаа асуудал гарч байгаа шийдвэр гэдэг юм. За тухайн үед бол яг энэ өмнөх одоо мажоритар системтэй харьцуулахад одоо зарим нэг давуудал гарсан үед тэр гарсан гэж одоо судлаач бол үздэг. Тодорхой одоо стратегийн хөтөлбөрүүд за тухайн үед бол бас уулуурхан одоо Монгол улсын эд одоо хөгжлийн үе байлаа. Зарим нэг шийдвэрүүд бол харьцангуй бас одоо тойрогоор хуваагдсан байлаас арай нэг алхам урагшсан. Тэгтээ хангалттай биш. Өөрөөр хэлбэл нөгөө бодлого босруулах буюу одоо тойргийн одоо явц зэрэг ашиг давсан үндсний хэмжээний бодлого босруулахад жагсаалтар орж ирсэн хувь нь бол давмгаа байх хэвээр. За ядаж 50-50. Жишээлбэл одоо албаны хүмүүс Герман улс бол 50-50 хувиараа одоо намба иргэний салар гарч ирдэг. А тэгтээ гарч ирсэн үр дүнгээ тооцох байдал нь хувь тэнцвэрсэн элементтер. Өөрөөр хэлбэл энэ сонгуулийн олон хувилбарууд чинь яг одоо хувь тэнцвэрлэх хувилбарын аль системээр явах юм? Судал хуваарлах процесс нь ямар байх вэ гэдэгээр их олон хувилбар байгаад байгаа. За тэгэхээр бид нар бол ерөөсөө яг Монгол улсын стратегийн хөгжил, Монгол улсын үндэсний айлгой байдлууд аль систем нь хамгийн оновчтой байх нь уу? Тэрүүгээр л одоо тооцоолох хэвээр. Таны байр суурь ямар вэ? Бид чинь нэг 5% гэдэг асуудал ярьдаг. Тэгээд тэрнтэй хурсан үрэг өгвөл бас нэг сонгуулийн дараа асуудал үүсдэг. Юу нэг манад арай зөвхөн хөлбөр нэг юм байж болно. За тэгэхээр энэ манад одоо энэ сүүлийн одоо энэ 4-5 удаагийн их хурлын сонгуулийн үр дүнгээр үүсгэд ерөнхийдөө 4-5 нам болвол 5% босго. Зарим 4% босго тавж улсын хурлд орж ирсэн байдгийг. За үндсэндээ бол Монгол ардын нам одоо ямагт нэг 40-45% саналыг бол ямагт авч ирсэн. За арслан нам бол 30% авдаг байж сүүлийн одоо сонгуулиуд 20 болж одоо буурсан. За тэгээ шинэ намууд одоо хүн нам, за мөн одоо бусад одоо намуудын хэвсэл бол 2016 за 20 оны сонгуулиуд бас нэлээд одоо дахиж ирсэн байгаа. А тэгвэл цаашид одоо намууд одоо иргэдийн төлөөлөх чадварыг одоо илүү татах, сонгогчдод одоо илүү таалагдээ дэмжигчтэй отоо өргөтэйх юм бол намууд өөрөө популизм хийхгүй бодлогын хувь төлөвшсөн за намууд дэргэд одоо тийх таг байгуулгуудтай байж байгаа яг энэ улс орны одоо хөрөлгийн бодлыг ярьсан юм хөтөлбөр төвшүүлэх хэвээр. А тэгхийн бол одоо парламент тогтвортой нэг 4-5 намтай. За тэг энэ дотор одоо зүүн мэдээж зүүн баруун чиглэлийн гэдгээр бол хуваагдсан. Нийгмийн шударгаас одоо тэг хүртэмжиг ярьж байгаа намууд бол Монгол ардын намын одоо спектрт буй зүүн талтай. Зарим чөлөө төрсөлд эдийн засгийн төрийн оролцоо багасгах чиглэлийн намууд бол баруун талтай ингээд гараад ер нь намууд үзэл байрлалыг цэгцэр шаардлагатай байгаа. Популизм гэдэг айхтар зүйл л ялангуяа ингээд асуудлыг хилцэж яхад маш энгийн иргэд биднээрт их харагддаг. Мажоритар систем болохоор тэр зүг рүү улс төрчдийн өөрсдийн популист байхаа ингээд жоохон түлхээд идэх юм аа. Пропорционал болчоор харьцуугүй гайгүй байдаг юм аа гэдэг ийм зүйл яг тэний бодтой юу? За энэ дээр бол тодорхой жишээ хэлж болж байна. За манай сонгуулийн тухай хуулиар улсын хурлын гишүүн юм одоо нэр дэвшигч сонгуулийн жил эхлэнгүүт ямар нэгэн байдлаар одоо сонгогчдод бэлэг сэлт өгөх баяр наадам хийх амар цоглон дагуулж хориглож байгаа. А гэтэл нөгөө сонгуулийн бас 3 жил ямар нэг хорой байхгүй. За тийм учраас нөгөө цагаан сараа боов тараадаг Ахмадын баяр маяр одоо эмчлэгчдийн баяр бэлэг тараадаг энэ асуудал маань одоо бүтэн 3 жилийн хугацаанд нээлттэй байна. За ингээд яг тухайн одоо жижиг тойрог дээр одоо сонгогчдыгоо дайлт цайлаад нөгөө тойрог услах гэдэг чинь энэ механизм төгөөмөл байгаа юм. Тэгэхээр бид нар энийг одоо устгахын тулд намын тухай хууль, намын санхүүжилтийн зарчмуудыг бол өөрчлөх шаардлагатай. За тэгэд жишээлбэл одоо намын тухай хуулийн төсөл дээр ийм талт орсон явж байгаа. Улсын хурлын гишүүн ямар нэг одоо ямар ч үед сонгогчдын одоо саналыг татах, сонгогчдод материалог болон одоо бусад давуу тал үүсгэх алхам хийхгүйгээр хуульчлах гэж байгаа. Энэ залт орвол асарч хол. За дээрээс нь одоо тойрог аль болохоор одоо томруулах. За ер нь бол одоо засгийн зарханы нэгжийг одоо хуваарлалтад дагсан тойргийн тогтцоог бид нар одоо давн туулж бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлага ойртож бүсүүдийн одоо тойрог руу орох шаарлалтаа. За тэгэхэд одоо нилээд хэсэг нь одоо намын жагсаалтаар буюу бодлогоор явдаг. Бодлогын энэ ус төрлө орох хэвээр тойргийн ус төрөөс. За дараагийн асуудал гишүүдийн тоо байна. Одоо нэгэд тогтолцооны асуудал хөндөгдөх юм чинь давхар тооны асуудал хөндөгдөх нь. А чи дор чанд гүшүүний үед багы багта 125 жилүү тийм нэлээд өндөр тоо тавьчихсан байна лээ. А гэхдээ ер нь зүгээр үе үед л гүшүүдийн тоог нэмэх асуудал яригдчихж байгаа юм унтгал та. Ийм болгоомжтой нүдэ их гарах уу?
За тэгэхээр энэ гişүүдийн тооны асуудал яг адилхан 2019 оны одоо үндсэн хуулийн хэлцүүлгийн үеэр хөндөгдөж байсан. За үндсэн хуулийн эрхцүүлчид, судлаачид бүгд одоо энэ тал дээр бол одоо санал нэг байдаг. Ер нь одоо Монгол Улсын парламент бол бэлхийд бол их жижиг парламентын тоонд орно. За хуан ам ойролцоо бусад улсуудаа харьцуулсан ч тэр за мөн одоо нэг гişүүн ноогдох одоо эрхцүүн болон одоо эдийн засгийн бусад одоо эрх мэдлийн төвлөрлийг одоо ботсон ч тэр за үндэсний айлгүй байдлын одоо хувьд нөлөөлөх эрсдлийн хувьд ч гэсэн ер нь хэд жижиг парламент гэж үздэг. За тийм учраас ер нь бол судлаачид бол нэг 140 доотлно орчин байх хэрэгтэй гэж үздэг. За тэр парламентын гişүүдийн тоог одоо хэд байхыг одоо томьёо их олон одоо онлайн заагвар хувилбарууд байгаа юм. Тухайлбал одоо хүн амын тоодгаар харьцуулна. За эсвэл одоо нэг гişүүний төлөөлөх одоо боломжит доод одоо төвшин буюу хамгийн одоо доод төвшөндөө нэг 30 мянга 40 мянган одоо гişүүнийг одоо аливаа улсын парламент иргэний төлөөлж байвал одоо илүү цогцтой гэх мэтэр. Тэр энэ олон одоо хөлбөрүүдийн аль нэрж утсан. Ер нь бол өнөөдрийн парламентыг бол тоог нэмэх зүйтэй гэдэг дээр бол эрдэм судлаачид байр суртаа байна. За сая устрын намуудаас өгсөн санлын нэг гол нь бас энэ байсан. Хөгжингүй орнуудын жишэгт нэрцүүлэн парламентын шин тоог нэмэх шаардлагатай гэдэг. Энэ дээр бол 100-аад мянган хүн бол гар усга зур санал өгсөн байлаа. Одоо тэгээд яг зүр арт түмний одоо хилцүүлгүүд яваад одоо гişүүд бид нар тойрог тойрогтой ингээд иргэд сонгогчдоос уулзаад ярих үедээс иргэдийн маань одоо санал ямар байх нь энэ дээр бол харгалзан үзэх шаардлагатай. За одоо манай иргэдийн зундаа гол шүмбэл бол нөгөө усын төсөв хэцүү эдийн засгийн хямралтай байгаа үед одоо гişүүдийн тоог нэмэх нь өөрөө үрлэгийн зардал гэж одоо гол нцаадаг үндэслэл нэ. Загтлаг энэ одоо зардал маань үрлэгийн зардал юм уу эсвэл эндээс өөрөөр бид танах боломжтой зардал байна уу? Улс орны одоо аюулгүй байдал, геополитикийн эрх ашиг маань яг гişүүний тоог нэг одоо хэдэн арав нэмгдүүлэхтэйгээ дүүх юм уу буюу гээд олон хүчин зүйлийг бид нар одоо харгалзан үзэж шинжилгээ эсвотуудыг хийх ёстой. За хэрэг за одоо аюулгүй байдлын эрсдэл за үндэсний хөгжлийн бодлогыг ингээд тооцоолоо үзэхэд гişүүдийн тоо нэмэх нь илүү одоо өндөр одоо стратегийн хэтийн одоо ачаалалтлаа бол тэр тал руугаа шийд гарах байх. 76 гişүүнтэй байж 40 хэдүүлээ нийлж чад хэдэн сангуудаа цөлөмцөө. Одоо тэгвэл ахаа 100 хэдүүлээ нийлж чад үлдсэн сангуудаа цөлөмөх нэ гэсэн ийм болгоомжтой байгаад. За тэгэхээр энэ болгоомжтой бол яхаар гоо өнгөрсөн хугацаанд төрийн өмчийн компаниуд за төрийн үүсгэн байгуулсан сангууд маш их алдагдaltaй тэн дээр одоо тавьдаг хяналтаруу за энэ одоо сан энэ одоо байгууллага компани банкуудын одоо удирдлагууд нь ашиг сонирхоллын хэрэгт орооцолц эрх мэдлээ уруулан ашигласан учраас иргэд бол тэгж хартах нь зүй ясны хэрэг. Одоо бид нэг хөрлийн банкны одоо билегийн жишээ байж гин. За миний хувьд одоо энэ хөрлийн банкны асуудлаар хяналтлах төр хорооны гişүү. А үнэхээр одоо сэтгэл эмзэглэмээр асар олон одоо тоотоо дүн бүхий зээлүүдийг өргөн одоо гаргачихжээ. Зээлийн одоо барьцаа хангахгүй компаниудад өгсөн. За эсвэл нэг компани хэд дахин зээл өгсөн байгаа юм. За улмаар одоо тухайн зээлийн эргэн төлөлтөд тавих хариуцлага байгаагүй. Зээлээ зориултын бусаар зарцуулсан. За тэгээ компани захирал нь одоо мөнгө угаасан эргээр ирэн сурлагдаад байгаа компанид одоо үрэл дахиад зээл өгөх үнэлтэй гэдэг ийм саллууд гарсан учраас өөрөөр хэлбэл төрийн мөнгийг ард түмний мөнгийг энэ олон жил үрлэн өрн таран хийсэн энэ нөхдүүдэд одоо тооцох хариуцлага муу байла. Нийгмийн даатгалын сан тэр санд одоо маш олон сургуулиуд төрийн чин байгууллагууд нийгмийн одоо даатгалын мөнгийг хийцэн байтал капитал банкар ингээд дампуурсан гэх мэтэр. Тэг ийм олон одоо асуудал авлигалын байгаа учраас артан бол ингэж хавтах нь зүйтэй. Тэг учраас бид нар одоо үндсүүлийн нэмэлт өөрчлөлийг одоо зөвхөн энэ гişүүдийн тоо нэмэх гэдэгээр зогсохгүй. Одоо төрийн өмчит компаниудын хувьд за хөрлийн банкны талаар гарах одоо арга шийдвэрүүд гээд энэ олон зүйлээрээ дахиж ийм одоо улсын хөрөнгийг завших итгэдүүдийг одоо гарахаас одоо хаалт хийсэн хатуу одоо шийтгэл бүхий ийм одоо тогтцоо бий болох хэрэгтэй. Улс орнд учруулсан охирлуудыг одоо барагдуулах хэрэгтэй. Гин буруутай итгэдүүдийг шударгасан зарчмын үүднээс одоо шийтгэл оногдуулах хэрэгтэй. Улсын хурлын гишүүн тухайн нийлшиж байгаа газар нутаг болоод сонгогчдыг одоо юу гэдгийг төлөөлнө гэдэг байж байгаа. А гэт өнөөдрийн байдлаар бол нийслэлт өхөө байхад тал нь үүждэг. Орон нутгад тал нь үүждэг. Ингэхээр одоо шинэ үгдгийн нийт төвшөлтөд яг энэ тогтолцоо тоо ингээд яриад ирэхээр энэ асуудал бас мэдээж өндөгдөх байх. За тийм. Тэгэхээр манай одоо Монгол Улс бол онцлогтой. За бид нар бол өргөн удаан газар нутгатай хоёр том одоо эдийн засгийн улс төрийн дэлхийн хоёр их гүрний дунд байгаа юм ус. За хүн ам бол одоо сэрэг тархуу байршилтай. Ялангуяа одоо хязгаар газар нутгад бид нар одоо хүн амын болон одоо төрийн болго ямагт байж ах хэвээр. За тэр утгаараа бид нар одоо энэ парламент маань газар нутгийн төлөөллийг бол зайлшгүй хангаж ах хэвээр. Өөрөөр хэлбэл энэ одоо мажоритар
элемент бол зайлшгүй байх хэвээр. Ингээд бид нар одоо энэ хязгаар газар нутаг хил хязгаарын одоо айлгүй байдлаа хангахнаа. За нөгөө талаас Хуамын одоо тэн ахс нь ингээд нийслэлд төвлөрсөн. Нийслэлд их одоо асуудал, агаарын бохирдол, замын одоо төвжирлэгэд маш олон асуудал байна. Сургууль цэцэрлэгийн хүртээмжүүд гээд. Тэгэхээр энэ одоо ийм хоёр одоо томоохо одоо хүчин зүйл нэнийга тооцох хэвээр. За ер нь одоо парламент бол яг сонгодог онлынхаа хүртээс Хуамын төлөөлөл байх хэвээр. Манад бол нэмээд одоо газар нутгийн төлөвийг бас хангах хэвээр. Жижиг улсын хувьд дөрвөн удам газар нутгтай. За тийм учраас миний хувьд бол одоо Монгол улсын парламентын хамгийн одоо зохистой одоо сонгуулийн систем бол Хуамын төлөөлөлд зэрэг хангасан, газар нутгийн төлөөлөлд хангасан одоо холимог систем байх боломжтой гэж үздэгээ. Газар нутгийн төлөөлөлд хангаж байгаа мажоритар системээр одоо орж ирнэ. Гэхдээ тойргийн том бүсчсэн байдлаар Хуамын төлөөлөл буюу одоо иргэдээсээ сонгож ирсэн парламентын гишүүд бол намын одоо чагсалтаар орж ирдэг энэ хэлбэр. Илүү тохиромжтой гэж үздэг. Төсөлийн асуулт. Бид ч нэг давхар дээр гэж нэр өгч байгаад нэг талбай дээр 9 шид дээрээ жагсаалт цуглаан хийж байгаад ямар ч нэг саяны үндсүүлэн өөрчлөлтөөр бол зохицуулт хийгээд амжсан. А гэхдээ одоо яа ингээд тач хуулганы тахим нэгэд хуралдаан сууж байхад гишүүн бус сайд орж ирээд өөрийнхөө хуулийн цэцлэг аваад хамгаалж байгаа байдал нь танд хэр хангалттай санагддаг? Үүнтэй холбоотойгоор тэр юм одоо ихэд үндсүүлэн өөрчлөлтөд бол асуудал дээр давхар дээрийн асуудал ахаа сонгохтой. За тэгэхээр энэ давхар дээлийн асуудал бол энэ 2000 оны дортхын 7 гэдэг өөрчлөлт. За 2019 оны үндсүүлийн нэмэлт өөрчлөлтийн үед дахин одоо сөхтөн тавьж байгаа асуудал. Ерөөс одоо баг 20 гаруй жил одоо судлаачид эрдэмтэд үндсүүлийн эрх зөвчдийн одоо бас судалж ирсэн. Ерхийд одоо байр суурьныг байдаг асуудал. Ерөөс одоо парламентын засгийн үед сонгодог парламентын үед бол засгийн газрын гишүүн ямагт парламентын гишүүн байдаг. Өөрөөр хэлбэл одоо хоёр давхар юм том шүүлтүр давж засаг руугаа орж ирэх нь байна. Засгийн газрууд илүү чанартай чадвах бүхий гишүүдээр бүртгэн байна. Эхлээд одоо парламентын сонгуульд өрсөлдөж ард түмнээсээ дэмжлэг авна. За дараа нь парламентд орж ирсэн нь дахин одоо нөгөө мэдлэг туршлага төрийн алба хашиг чадвараараа дахин шигшигдээ засгийн газарт ордог. Зэр бол олон улсын чиг хандлага. За Австрал, Шинзланд гээд нэлээд олон улс бол бүр заавал парламентын гишүүн, засгийн газрын гишүүн заавал парламентын гишүүн байна гэдэг бүр хуульчилсан байдгийг. За Их Британи зэрэг тодорхой улс орнууд хуульчлаг уч гисэн угаасаа нөгөө бичигдээгүй хуулиар буюу парламентын одоо дэг жагаар давхар ийм одоо гишүүд байдаг. Зөв Монгол улсын хувьд яг давхар дээл одоо аюултай давхар дээл одоо муу гэж яригдсан ихэр нөгөө парламент нь өөрөө жижиг учраас нэг 15-аас 20 гишүүн засгийн газрын гишүүнд орчхоор тухайн одоо 76 гишүүн чинь баг одоо 4-ний 1 ингээд явчихаар парламентын одоо байнгын ороод парламентын хилцүүлэг дээр одоо ажлууд одоо хийдэл гарна. За тэр утгаараа одоо жижиг парламентод одоо энэ давхар дээлийн сөргнөлөө их байсан юм аа. За тийм учраас 2019 онд ямар ч байсан үүн дээр одоо зөвшөлтөл хийгээд дөрөвс доошгүй дөрөвс илүүгүй гишүүн давхар дээлтэй байна гэж одоо хуульчилсан байгаа. А зөв хэрэг за одоо ингэ үндсүүлийн нэмэлт өөрчлөлт хийгээд ард иргэд маань дэмжих юм бол парламентын гишүүдэд тоо нэмэгдэх баг. А тэрэгт нэмэгдэж байгаа үед бол нэг 10 хэдэн гишүүн одоо давхар засгийн газрын гишүүн бах нэг тийм асуудал хийдэл бол а ер нь засгийн газрын чадвах бүх төслийн чадвахыг нэмэгдүүлэх үүднээс за мөн одоо засгийн доторхтой байдлыг хангах үүднээс юм давхар дээл гэдэг бол ер нь олон улсын жишг. За баярлалаа бидний сугаар өндөрлөж байгаа студидтэй бид улсын хурлын гишүүн мөнхц зэгийг үрж оролцож та бүхэн цаагийн асуудлаар зочныхоо байр сууриас танилцууллаа. Оролцуулаарсан баярлалаа. За баярлалаа.